Herhangi bir tuhaf dikisin. Bu liste. Zipini bak ya. O kadarsında. Zip. Ya zip değil. Asma rahatladın. Gireyim bak lütfen. Zahir gözü gitti. Şey bu sizin uzanıyız. Ziyan gözü tanı etsek niye güven? Zipin için şu anda. Tamam mı? İki de daha. Hayır mı lan? Zipin şu anda. Tanı etsek. Niye güven? Zayıncı darı üstüne sıkı azalı vardır. Zipin. Та Монтанагийн шилдэг нь одоо хаалгач амжилттай амгалсан. Завдаш үсгийг харъя. За хаалгач урд урд тойрж орж ирээд Монтанад маш гоё одоо суулзаа гарсан үлчлэр ажиллаж чадсан гоо. За Милонис, Милонис, Милонис төвчлөж байгаа багийн хамтлагч байна. За Куэти багийн хамтлагч байна. За Абисо сай. За шайбд онцсон байна тий. За тийм байна аа. Маш хүчтэй юм шайбсан тий. Яг толгоор нь чиглэлэрч тий. Дуулах. Нуурдруунц онцсон юм. Дагсруу нолсон байна. Яг арагшаа. Стефарнаас үлэрсэн үзэгчд мөн хоёр багийн тамирчид түүнд болоо та. Түүнд баяр хөөрч байна. За бас босоод хэрэггүй гэсэн болов юм. Чи зөвлөгөө даах хэрэгтэй. За маш гоё үлдээсэн. Шууд өгсөн. Хаалгач гонж байна. За бүгдстер. Ага баранч бүрэн гарсан да. За хатны шин онж байна. За шиг тасгалын таазаа штам аа штам бүтэс өгсөн. Хоёрдугаар тавтынхан гараад ирчээ. За тамжилт өгсөнгүү те. Хатчи араар өгсөн. За Монтана. Хамгийн гоний хацаг хоёрдог болголоо. Зарийн цагийн дэмжлэгтээр Монтана багийн одоо ахмад туршлагатай томч байна. Тооны хэрцаг хоёрдог боллоо. За Монтаныгийн хувьд өчтөр Монголын шгшөө гэдэг олон аюултай тоглоог одоо нцаах буюу одоо хамгаалахад гол үр гүйцэтгэсэн тамирчин. Та өөрөө өнгөнд тоглохчийн байдлаар тоглодог. Тэгээд өчтөр Монголын шгшөөгийн тамирчидтай гол одоо тэр контакттай пост буюу одоо хана мөргөл гоё хамгаалуулах. Хоёрдугаар дивизион дотроо дахиад ЭБ Ortro tizon dokro dakka bildi. Tiga durdu tizon bu çoğu şey. Sıra matkana. Konu edecek. Oru tigo tutuza. Ve hoş tarafsın doğru bir güne yoklar oldular da. Karl Michael Matkana. Zayıncı Dürçün nasıl da? İlk olduk. Üçüncü Амиг жилд ажиллаж байгаа туслах тасалж уулагчтайгаа 8 жил удаа гараа ажиллаж байгаа. За их айл тодорхойны хэлбэр утас өрнөлөө тэг. Банк Mobicom. За маскгүй тодорхой гарсанда. За харах үүсээ чадсан юм дий. За ихтэй хэрэгэд Quality баг шав ирсэн. За хаад ямар зүйл байрлаа. Унж байхдаа тийм ээ хөлөө бол одоо тэр эсрэг шонгийнхоо үзүүлэлт одоо наагад газар хамгаалчихсан шүү дээ. Одоо хараарай. За алдваач одоо хамгаалагч. За яг хөлөө шидсэн болохоор байла тий. Яг тэр хөлөө явуулсан талд нь. За машаар яваадми. Сэс папорт Паула. Өнөө спорт айл болгодоо да. Үзэж оч. Чадсангүй. За эсэргээр Филиппиний бол тоонд хэлцээ. Айхуула.
гол эзэн байгаа. Тоглолт багийнхаа дөрөвд гол оруулсан. Сервисийн дамжуулагчдаар Митчел Шон Миллер алдай. За Крис Томо гараад ирсэн. Крис Томо таны хэрцээг хамтыг олгочлоо да. Зах хөтлөхийн шатсан доттооны үг үзүүлсэн ардаа хүн цөөн үлдсэн юм боломжийг ашиглаж сүм доттоо бис сомогийг хоёрч амгаалчийг аргалаад Донис түнэс шавиг аваад нэг тоглогчийг аргалаад гаргаад өглөөд за яг одоо зурсан тактик бэлжүүлсэн одоо илүү 5 голоор хөргөлж яваа баг маань сото багийн тоглолт илүү үзүүлж байна. Сайн харж байгаа маш тайван дамжуулт хийсэн байна. Гол! За Монтона юу? За Монтона ингээ хедрик хийлээ. Түүний үед Индонезийн шигшээ багийн эсрэг хедрик хийжсэн бол Хуэтийн шигшээ багийн эсрэг хедрик хийлээ. Филиппиний шигшээ багийнхаа Ахмад туршлагатай юм тамирчин юм байна. Хоёр тоглолтын дараа 3 тойргийн 2 тоглолтод нэг үү. За халапалапос шавиг улаасан. Гол! За Сэлигер орж ирсэн халагч ингээд 3 дугаар үе дараалал 3 гол алдлаа. Зангадин удаа Филиппини. Шигшээгийн тамирчин. 28 дугаартай тамирчин. Гол оруулж байна. Тоглоо өрнсөөр байна. Гол! За энэ нэстэн нэг маш одоо хөнгөн сул. Шав явсаар байгаа нь харж одоо Сиотион. Гол оруулаг багш шүү тийм ээ энэ тэмцээн дээрээ. Яг анаа авсан байж магадгүй юм. Гоолын дамжуулалт. Тэсэн гэж болох юм аа. Монтана. Сибур руу дамжуулсан. Хаалч одоо маш хариуцлагагүй. Хаалт үзсэн. За тоолоо ярьсан 10 тийг болж байна. За ингээд Монтанагийн хувьд энэ тоглолтод 3 голыг оруулж, хэтрик хийлээ. За Фугстер. Янга Фугстер энэ тоглолтын 2-р гол оруулж, тооны хязгаар 11 тийг болголоо. За одоо шуурсан зүйл харъя. Агуулсан цөөс шууд галгарч зүүн урд уу. Сүн Бенсеро, Бенсеро. Маш хурдан тоглолч өөрөө аваад орсон. Тооны хязгаар 12 тийг болголоо. Тэгэхээр минутын 2 голыг хийгээд байна шүү дээ. Талбад үс шавиг авсан өөрөө яваад за 2 тоглолтын дундуур гараад шууд хаалгач. Хэмжээ зогцсон. Саа маш хэлбэр голыг авцгаа. Адомра. За бис. За хүмүүс цаг бүр 14 тийг боллоо да. Ангад энэ үед 8 шат хийчихвэ. За Мигель Альпанзо. Тонер цаг 14 тийг болж байна. Ангад Филиппин шиг оо. 2023 оны зөвлөлийн дэлхийн аймшигт тэмцээний аврагууд боллоо.